За, сайн байцгаана уу? Намайг дэмжигч гэж дээ. Намайг ер нь дэмждэг хүн байхгүй. Намайг бол зөндөө харж исэн хүн байгаа. Тэгээ би энэний орцыг та нарт хэлнэ. Харин надад болохоор ядаж 10-аас 100 лайк хүргэчихвэл би та нарт энэний орцыг өгье за юу. Энэний орц маш амархан. За, би та нарт дараа нь ингээд тэрнийхээ орцыг өгье гэж байгаад өгөхгүй байна гэж ердөө байхгүй шүү манайхан. Тэгэхээр би та нарт энэ слаймын орцыг өнөө надад одоо 6 ширхэг слайм байгаа хгүй юу. Тэгээд би тэрийг өөрийн гараар хийсэн шүү. Тэгээ надад орцыг авахыг хүсвэл 10-аас 100 лайк хүргээд тэгээд комментэн дээр лайк үгүй слайм гэж биччих за юу. Бичиж чадахгүй нь лайк гэж биччих за. Тэгээ лайк гэж бичиж чадахгүй нь зүгээр зүрх л гаргачих за юу. Тэгэл зүрх гаргаал тэгэл болоо. Тэгээ миний ер нь бол ингээл ер нь бол та нар ийм амархан орц авна л гэсэн үг шүү. Эсвэл намайг 100 лайк хүрэхгүй ч байсан би энэнийхээ орцыг өгнө за юу манайхаан.